Сайн уу? Өнөөдөр Берлин кебаб гэдэг газрыг бүр хэд хоногийн өмнөөс судалж байгаад очиж гоё бүхрийн махтай кебаб идэ гэж бодоод явсан байхгүй юу. Тэгээд яг ирэх газараа ирлээ бас чинь сууж идэх сандал ширээ байхгүй тийм газар байж таарсан. Тэгээ би сэтгэл дээр унаад гадаа амир халуун гоё сэрүүхэн газар суумаар байсан болохоор тэр кебаб идэж чадаагүй. Өөр гоё суугаад иддэг тэдний бас салбар байдаг лээ. Тийшээ дараа явъя да гэж бодоод өнөөдөр л явсангүй. Тэгээд оронд нь замд таарлсан юм макро ороод хоол идчихлээ. Нэр Таиланд дэвшлэр юм дон хийгээд юм зардаг юм сэндэл байдаг. Юу нэг гэрээс гарахлаар юм хөтлөгчөд ганцаараа гэрээс гарах. Тэр бас нэг сүм орох гэж байгаа хөтлөгчөд шаал өөрөө нэгж буцаа харсан өнөдөр. Кебаб идэх гэж гараад дахиад шаал өөрөө нэгж бодоод буцаа гэртээ харчих. Өнөдөр тэгээд кебаб идэх гэж гараад юу ч хийсэн байхгүй сайхан өдөржингөө гадуур. Энд тэнд очиж сэрвцэж суулаа. Одоо тэгээд гэрийнхээ ойролцоо нэг дэлгүүрт ирээд нөхрийнхөө идэх дуртай таргийг авчихсан чинь дахиад байхгүй. Өчигдөр ирсэн чинь байхгүйсэн. Тэгээд өнөөдөр ирсэн чинь бас байхгүй. Тэгээд би ойрхон байрлах нэг жимсний лангуун дээр очиж нэг жимс авнаа. Ойр нэг лайчи гэдэг штеп жимс. Тэрний урагт сураалт болоод байгаа юм шиг байгаа. Энд тэмдгүү лайчи харагдаад би өмнө нь яг лайчиг яг ингээд амьдаар нь яг жимс байгаагаар ерөөсөө идчихэж байгааг байхгүй. Би одоо тэрийг авч идэ гэд явж байна. Таиландд яг жимсний зах гэж байхгүй. Яг зөвхөн жимс зардаг тийм зах байхгүй. Энд тийм жимс зарж байгаа жижигэн лангуутай төрдөг тэрэгтэй хүмүүс бол байна. Эсвэл бол жимс зардаг лангуунууд байгаа. Зах дээр ч гэсэндээ бүтэн цом зах байгаад хэсэг газар жимснүүд байгаа л гэсэн. Энэс биш би жимсний зах байна гэдэг том зах бол байхгүй. Лайчгаа авчираад хөргчөндөө хийсэн. Тэгээд идэх зав дахиад гарсангүй. Ямар ч байсан би нэг сургуулийн ажил маань өчигдөр ингээд нэг мөсөн дууссан. Тэгэхээр сургуулийн ажил байхгүй одоо нэг 2 аялал хийгээд тэгээд би Монгол явлаа. Лайч хийсэн чинь амар юм бамбалцсан юм байт юм байна. 2 хонуулсан чинь ийм зөвлөхөн болчихоо угаасаа ийм зөвлөхөн байт юм. Мөчсөн бамбалцсан юм хагархаж байгаа идэж хавантцсан юм болдроо шиг тийм мэдрэмж төрж байна. Тэгээ би ямар ч гэсэн лайчны юм компот, шүүс, коктейл энэ уух амар дуртай заяа. Гэхдээ хизээч яг ингээд сэлүү би ингээд мод навч цэцэгтэйгээ иштэйгээ байгаа жимс вэ гэдэг дээр нь хизээч идэж үзэж байгаагүй. Тэгээд одоо идэж үзэж чинь. Дандаа ястай юм байна. Шүүс нь гоож байна. Энэ би өмнө нэг арцаахаа гэдэг нэг яриадсэн шүү дээ. Тэрний нэг төрөл гэсэн үг. Арцаахааг бодвол арилгахад арай амар юм байна. Хайр шүүстэй маа. Айгуу чихэртэй юм биш. Гоё шин жимс шиг амтарч байна. Баг зэрэг эсэлэн нэлээд чихэрлэг. Гоё юм. Нөгөө арцаахаа гээд үстэйг нь бодвол арилгахад ч амарын тийм тог унаад авахгүй амар юм байна. Арцаахааны чинь доторх юм ясна жимстэйг наалдаад хамт хуулраад идэв штэ. Энийх болохоор амар гоё юм. Өнгөлцөн мод шиг амар гоё үртэй юм байна. Идэхэд арай илүү хэлбэрхэн. За саяных жоох юм зөөлхөн байсан. Энэ арай жоон хатуу байна. Энийг хатууг нь хэлчихсэн. Өөр амттай гэж байна. Энэ жоон чихэр багтай юм байна.
Тэгээ энэ талтай жоохон муухай болчих. Тэгээд идмэргүй санагдчихлаа. Нилийн илч хэртэй шүүстэй юм байна. Ишний хэсэг нь жоохон гашуун. Ийм юм байд юм байна. Ёстой таалагдлаа. Өснөөс нь унаад байхгүй. Зурагт нэг юм сууж байгаа. Би ингээд нэг юм задлаад ичээр юм байна. Таиландд нэрээ жинс юмс амар гоё зарна. Зүгээр л жимс байсан ч дээр нь навч мовч албаар зоогоод мөнгө оруулж байгаа. Ийм жимс байна.